Монгол-Японы хоорондын дипломатик харилцаа тогтоосны 50 жилийн ой хүрээнд Монгол улсад ажиллаж байгаа Японы улсын төлөөлөгчид өнөөдөр нийслэлийн засаг даргын тамгын газарт зочлох үеэр нийслэлийн бодлогын судалгаа шинжилгээний төвийн судлаачид Улаанбаатар хотын Хүү Амын дундах амьсгалын дээд бол замын болон зүрх судасны үйлчлэлийн талаарх судалгааг танилцууллаа. За уулзалтын үеэр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумиа Азар Монгол-Япон хоёр улсын хооронд дипломатик харилцаа тогтоосны 50 жилийн арга хэмжээний хүрээнд Хувийн салбараас тэр дундаа эрүүл мэндийн салбараас хөрөнгө оруулалт хийх эмнэлгийн байгууллагын удирдлагын бүрэлдэхүүн хүрэлцэн ирсэн байна. За Улаанбаатар хотын 9 дүүргийн ард иргэдийн өвчилж байгаа өвчллийн судалгаанд та бүхэн танилцуулъя. Японы хувийн эмнэлгийн хамгийн том групп болох Токушукай Медикал Групп-ийн ерөнхийлөгч болоод хамтран ажиллаж байгаа та бүхэн талархал илэрхийлье. За тус групп салбар эмнэлгээ манай Улаанбаатар хотод байгуулахар шийдвэрлэж өнөөдөр Монгол улсын ерөнхий сайдтай уулзалт хийсэн. Энэ бол нийгмийн эрүүл мэндийн салбарт томоохон өөрчлөлтийг авчирна. Улаанбаатар хотод зүрх судасны өвчний жигдэл ихсэж байгаа асуудал байна. За илүүдэлжинт холбоотой асуудал. За бөөрийн хурц тутагдлуу, за тулуй буюу нөгөө эрэгтэйчүүд олцсон удаа бас нөгөө эрхийн уруу нөгөө бүтэг хавддаг гэдэг зовлонтой юм өвчин дээрээс ош байсан өнөө цаг үед бас их түгээмэл болж хандлагатай байгаа. За нөгөө талаас нь болохоор энэ хамгийн хүндийн одоо бас эрэгтний холбоотой энэ харшил бусад одоо нагарын орчны бохирдлоос үүссэн гэдэг олон төрлийн шинэ өвчнүүд бас гарч байгаа. Хамгийн өндөрт болгоо таньсхлын замаа. Тэгэхээр эдгээр одоо өвчнийг ер нь бол системтэйгээр за дээрэс нь Монгол улсад өөрийнх нь одоо Токушукай гэдэг Японы алдартай том хувийн эмнэлэг байдаг. Энэ нь бол Японы 71 мужид үйл ажиллагаа явуулдаг салбар одоо бүхий том төрөлд нэгдэл. Тэгээ энэ эмнэлгийн одоо нэгдлийн салбар эмнэлгийг Монгол улсынээс Улаанбаатар хотод байгуулахаар шийдвэр нь гараад өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчөөс уулзалт хийж өөрсдийн хийж байгаа ус ажлуудаа танилцуулж хийх хөрөнгө оруулалтын тагуулалт үйлсэлсэн байгаа. Тэгээ энэ бол манай нийгмийн эрүүл мэндийн салбар төрөндөө эрүүл мэндийн салбарт томоохон одоо өсөлттэй өчрөн чарч байгаа. Яагаад гэж байгаа гэхэлээ зөвхөн тоног төхөөрөмж барилга байгуулалт биш. Энд боловсруучны бодлого. Ялангуяа тэр Японы эмчлэр бүрэлдэхүүнээр ирж энэ одоо эмнэлэгт ажиллаж зүрх судасны хагалгаа хийх, онцлогоо хэмжлэх юм. За хамрын өмдөө хагалгаа хийх, онцлогоо хэмжлэх юм. За бүрний дутагд бол за тэгэл толгой босод бодох саний хэлсэн төрлийн өвчнүүдийг эмчлэх ийм одоо баг бүрэлдэхүүнээр ирж Монгол улсын эмнэлгийн салбарт бол бас нэг юм шинэ үеийг бол одоо бас авчирна гэж бодож байгаа. Амьсгалын дээд замын 23 төрлийн өвчлөөр бүртгэгдснээс 10 төрлийн өвчин зөвлөн гарч нийт өвчлөлтийн 74% эзэлж байгааг нийслэлийн бодлого судалгаа шинжилгээний төвийн зөвлөлүүдийн наримтлагын дараа буян дэлгэр танилцуулгад онцлсон. Улаанбаатар хотын хүн амыг эрүүлжүүлэхэд чиглэсэн энэхүү төслийг Улаанбаатар хотын зүгээс бүх талаар дэмжинэ гэдгээ илэрхийллээ.